судлаар цовруул сурвалжлан бэлтгэж байна. Өнөөдөр эмнэлгийн хэрэгслийн тухай хууль заасны дагуу эмийн зохицуулалтын агентлагтай болох асуудлыг хөндөж байгаа юм. Тус агентлаг бий болсноор монголчуудын хэрэглэж байгаа бүхий л эмнэлгийн бүтээгдэхүүний чанар, үн хэрэглэн дээр нэгдсэн хяналт тавьж ажиллана. Артикорол, артик эмзүүч асуудагч юм уу? Тэгэл нөгөө эмзүүч энэ болно гэсэн янз бүр юм өгөөл ер нь авах тал та. Тэгэл одоо тэр нь одоо ямар ч юм төгөл өгч байгаа юм бүү юм. Зах дээр бол тэр хүүхд мөхдүүд зулбурдаг барьдаг эмгэлэрс төрөл төрлийн байд юм байл шүү. Төр жоохон анхаарал таахын дээр баха л гэж бодчих. Тардгаасууд нь одоо жинхэнэ одоо үйл төрийн юм баталгаа тэл гэж ярьдаг шүү. Тэг өнөө баталгаатай удаага нь мэдэхгүй шүү. Төр одоо хяналтандаа тавж байгаа зүгээр баха. Мэргэжлийн хяналт ч юм уу эсвэл эрүүл мэндийн яамнаас шөвшөөрөдөг эмийн бүтээгтүүнүүдээс худалдаж авдаг тохиолдол байдаг. Тэр юунд нь өвчтөнд нь сайн гэж хэлэрлээ нүхээс. Яг цаада компани яваа компаниуд ч гэсэн сайлт байдаг шин. За, иргэд бол ингэж ярьж байна. Гэхдээ манай улсыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэг хүн доногдох эмний хэмжээгээр хамгийн өндөр орнуудын нэг гэж тодорхойлсон байдаг. За, нөгөө төгөл дундаж наслтаараа бид дэлхийд 2-3 байранд ордог. Тэгэхээр бид өнөөдөр чанартай, найдвартай юм хэрэгж чадж байна үгүй юу гэсэн асуудал гарч ирж байна. Тэгэхээр юун дээр төрөөс ямар бодлого баримталж, ямар зохицуулалт хийж ажиллах ёстой юм бол энэ талаар бид сурвалжиллаа. 2017 онд олон улсын жишгээр хийсэн судалгааны үр дүнг танилцуулъя. Монголд байгаа эмнүүдээс төврийн аргаар 1771 төрлийн эмийг сонгож шалгалт явуулжээ. Нийт эмийн 11% буюу 195 нь стандартын шаардлага хангаагүй байна. Мөн 76 нэр төрлийн эм улсын бүртгэлгүй байжээ. Тодорхойлбол хөдөө орон нутгаас сонгосон эмнүүдийн 5.8% нь харин нийслэлээс авсан эмийн 3.8% нь бүртгэлгүй байсан байна. Мөн нэг нэр төрлийн 15 ширхэг эм дуурайвал хуурамч байжээ. Энэ судалгааны дүнгээс харж үзэхэд бол ер нь бол улсын бүртгэлгүй эмийн тархалт нь хөдөө орон нутгад илүү тархсан байж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг ингээд хараад үзэхээр Монгол улсад бол хяналт шалгалтын үйл ажиллагаа бол харилцан адилгүй явагдаж байна. Улам чангаруулах хэрэгтэй байна. За, хяналт зохицуултыг төвлөрсөн одоо нэг бодлого зохицуултаар хэрэгжүүлэх юм бие даасан байгууллага бол зайлшгүй хэрэгтэй юм байна гэдэг нь бол харагдчихаг. Монгол улсын хэмжээнд бол одоо эрүүл мэндийн хөгжлийн төв дээр нийт 14 мэрэгчтэй ажиллаж байгаа. Энэ 14 мэрэгчлийн 9 нь эмзэгч байгаа. За, эрүүл мэндийн яамн дээр нь 5 мэрэгчтэй ажиллаж байгаа. Ингээд Монгол улсын эмийн зохицуулалтын үйл ажиллагааг 10 хэдэн мэрэгчлээ ингээд аваад явныг бол нэгдүгээр ачаал маш хэрэгтэй байгаа. Бүртгэлийн үйл ажиллагаа одоо эрүүл мэндийн яам дээр хаад мэрэгжлийн хяналтан дээр хяналтанд явж байгаа жишээтэй. Нэг зэгт ингээд төвлөрч чадаагүй тус тусдаа ингээд салга байгуулах хариуцаад явж байгааг хойд бол бас нэлээд асуудалтай байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсыг чанар муутай эмийг өндөр үнээр авч хэрэгэлдэг цөөхөн улсын тоонд багтаажээ. Монгол улсын нэг өрхийн эрүүл мэндэдээ зориулсан зардлын 60% эм дангаараа эзэлж байна. 2018 онд гэхэд бид 118 сая Америк доллараар эм импортлж оруулж иржээ. Өнгөрсөн онд 150 гаруй ханган нийлүүлэгч компани дэлхийн 80 гаруй орноос 3200 нэр төрлийн эмийг тоог нийт эмийн 70% эзэлдэг. Эм бол ерөөсөө тансаг хэрэглэн биш байхгүй тийм ээ. Эм чинь бол хор шүү дээ. Хорыг хороо дах гал бид нар эм авчирч байгаа байхгүй. Тэгэхээр хор бид нар гацаагүй нөхцөл байдал үүсээд хүнд хор хэрэглүүлэх гэж байгаа бол энэ чанарт нь хяналт авах хэрэгтэй. Хэрэглээнд нь хяналт авах хэрэгтэй. Үнэнд нь хяналт авах хэрэгтэй. Одоо бол үндсэндээ энэ шалтгаан шахуу явж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ агентлаг бол энэ эмэд бүрэн хяналт тавина. Монгол улсаар орж ирж байгаа эмийн одоо үнийн өсөлт ямар байна вэ гэдээ аваад үзэхэд бол дунджаар нэг 68% орчим байна гэсэн ийм судалгаа гарч ирсэн байна. Эмийг бол үйлдвэрлэхээс нь эхлүүлээд тэр эм одоо Монгол улсын гайлаар орж ирэх, эргээгээд одоо хадгалах хамгаалтанд байх, зүү цогцтой хэрэглээг хангах, иргэдэд энэ нь одоо иргэдийн одоо худалдан авах чадвартай бас нийцгүй үнээр зарагдах гэдэг маш олон одоо үйл ажиллагаанууд дээр бол энэ нэгцэн зохицуулалт шаардлагатай. Дэлхийн 119 улс бий даасан эмийн зохицуулалтын агентлагтай. Эм өөрөө үндэсний аюулгүй байдлыг хүртэл нөлөөлж болохгүй зонцгой бүтээгдэхүүн. Тиймээс өндөр өвчлөлтэй орнууд эмийн салбараа нэг толгойн дор нэгдсэн хяналт зохицуулалтаар ажиллаулдаг. Энэ жишг утгахгүй манай оронд нэвтрэх юм байна.